Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Хүүхдүүд та бүхэн тэгээ дахин уулзч байгаадаа баяртай байна. Өнөөдрийнх нь багшийн хичээлийн сэдэв амтны хүрээлэнгээр аялалцгаая. За, аяллаа эхлэхийн өмнө хүүхдүүд ээ сайн анхааралтай бодъё. Юу бодох вэ гэхээр амтны хүрээлэнд ямар амтд байдаг вэ? За, багш нь амтны хүрээлэнд очиод дараах амттыг харсан. Хүүхдүүд та бүхэн дэлгэц рүү анхаарлаа хандуулаад багшигаа харсан амьтдыг сайн хараарай. Ямар ямар амьтад байна? Нэрийн сайн бодоорой хүүхдүүдээ. За дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. За хүүхдүүдээ дараах амьтад байсан байна. Одоо тэгвэл амьтдын нэрийг хамтдаа бичцгээе. Хүүхдүүд та бүхэн өөрийн бодож байгаагаар амьтдынхаа нэрийг алтаагүй зөв бичээрэй. За эхний амтан анааш байсан байна. Дараагийн амтан маань арслан байна. Хүүхдүүд та бүхэн амтныхаа нэрийг зөв бичиж үгүй юу гэдгээ сайн хараарай. Дараагийн амтан сармагчин байсан байна. Дараагийн амтан заан байсан байна. Дараагийнх нь загас. Дараагийнх нь эмж. Тэгээд тах байсан бахнэ. За хүүхдүүдэд хэлүүлээ таамаглаж нэрээ бичлээ. Одоо тэгвэл хамтдаа суралццгаая. За багш нь дэлгэцэн дээр 3 амтны нэр харуулсан байна. Эдгээр амттаас аль нь хамгийн өндөр юм бол? Энэ зургнуудаас харахад хамгийн өндөр нь анааш байх нэ. За, архирч дуугардаг амтан юу юм болоо? Бодорой хүүхдүүдээ. Архирдаг амтан. За, мэдээж арслан байх шүү дээ хүүхдүүдээ. За, хүүхдүүдээ. Багш нь одоо та бүхэнд нэг шүлэг уншина. Тэрийг анхааралтай сайн сонсоорой. За, шүлэг юуны тухай гарч байна, ямар амтд байна, амтд юу хийсэн байна гэдэг талаар бас сайн анхаарч бодоорой хүүхдүүдээ. За анхаарай. Амтны хүрээлэн. За багштайгаа хамтраад зургийг ажиглаад зурагт гарч байгаа шүлгийг хамт уншихыг хичээгээрэй хүүхдүүдээ. Амраа хүү, аавтайгаа амтны хүрээлэнд очлоо. Авраг том өргөг шиг анааш хүзүүгээ сунгана. Араатны хаан арслан архирч цогдроо сэгсрэн. Адтай сармагчин авирч болсон дүүжлэгдэн. Заан хошуугаа өнжүүлэн залхуутай наргүй зогсон. Загас шилэн хоргондоо зогсоо зайгүй сэлэн. Уутат эмж инүүхэнд ууртай наргүй дэвгцэн. Ирээн тах инүүхэнд ирмгий янцтай цавчлан. Зурагт кино номноосл зөндөө харсан амттай амраа хүү энд ирээд амттай амдаар нь бүгдийн харлаа. За хамтдаа амтны хүрээлэн шүлгээ уншлаа. За хүүхдүүдэд дэлгэц рүү анхаарат. Эхний хоёр бадгийг багштайгаа хамт уншъя. Уншихдаа цэгийн оронд ямар амтны нэр байгааг
нөхөж уншин шүү хүүхдэдээ. За, уншиж эхлэе. Амраах уу, аавтайгаа амтны хүрээлэнд очлоо. Авраг том өргөх чиг юувэ хүүхдэдээ? Анааш хүзүүгээ сунгана. Араатны хаан арслан архирч цагдраа хийсгэн. Адтай сармагчин авирч олсонд дүүжлэгдэн. За хамтдаа унссан бол хүүхдүүдээ багш руугаа анхаарат. Өмнөх хичээл дээр бид энэ гэтийн үгийг ялгаж, сонсож, бичиж сурсан шүү дээ. За тэгвэл тэр хичээлээ хамтдаа нэг сэргэн санаа. За саяны хоёр баадаг дээр гарсан авраг, сунгана, хийсгэн, дүүжлэгдэн гэсэн дөрөвгөө дэвтэртээ хичээнгүү цэвэр бичээрэй хүүхдүүдээ. За хүүхдүүдээ бичээд дуусан бол багш руугаа анхаарлаа хандуулаарай. За тухайн үгийн төгсгөлүүдийг хэлээ. Тэмдэглэж үзье. Эхний үг авраг. Дараагийн үг сунгана. Дараагийн үг хийсгэн. Дараагийнх нь дүүжлэгдэн. За эдгээр үгийн төгсгөл на ни га төгсгөлтэй шүү дээ. Тэгвэл энэ гэгийн араас орсон богино хэшгтэй үгийг ялгаах хэшгтэй үг гэдэг байна. За хүүхдүүдээ хамтдаа шүлгээ уншицгаая. Амраа хүү аавтайгаа амтны хүрээлэнд очлоо. Авраг том өргөх чиг анааш хүзүүгээ сунгана. Араатны хаан арслан архирч зогдроо хийсгэн адтай сармагчин авирч олсонд дүүжлэгдэн. За бид шүлгээ түрүүн орлуулж унссан учраас багшин сая хамтдаа уншихдаа тухайн үгнүүдийг амттай нэрийг орлуулсан уншсан. Хүүхдүүд та бүхэн ч гэсэн багштайгаа хамт тэгж унссан бах гэдэгт итгэлтэй байна. За одоо та бүхний тэмдэглэсэн үгэн дотор зогдор гэдэг үг байна уугүй юу? Нэг хартаа хүүхдүүдээ. За дэлгэцэн дээр багш нь зогдор гэдэг үгийг тэмдэглэсэн байгаа. За тэмдэглэсэн бол хүүхдүүд та бүхэн сурах бичгийнхаа хамгийн арын хуудас болох 152 дугаар хуудсыг гаргаад үгийн тайлбарыг хөдлөхдөө бид цагаан толгойн үсгийн дарааллаар үгээ хайдаг шүү дээ. Тэгэхээр зогдор гэдэг үг маань зэ үсгэн дээр байна. За хараарай хүүхдүүдээ зогдор. За зогдор гэдэг үгний маань тайлбар нь хүзүү хоолойд ургасан урт ус хялгас байх нэ. Энэ маань зогдор. За сайн. За тухайн тайлбараа тол бичгийн дэвтрээ нээгээд зэ үсгэн дээрээ тэмдэглэж аваарай. За бид сая шүлгээ уншлаа, үгээ оллоо, энгээтэй үгээ ялглаа. Одоо тэгвэл хамтдаа асуултанд хариулцгаая. Амраа хүү хаашаа явсан бэлээ хүүхдүүдээ? Амраа хүү амтны хүрээлэн лөө явсан шүү дээ. Амраа хүү хинтээ явсан бэлээ? Автагаа явсан. Ямар амтан хүзүүгээ сунгасан бэ? Анааш бахан араатны хаан юу их хөхтөдөө арслан архирч юугаа хийсгсэн бэлээ хөхтөдөө? За бидний шинэ үг болох зогдроо хийсгсэн.
Доктор гэдэг маань хүзөөнд байдаг урт ус хялхсыг рашлангийн хүзөөнд байгаа энэ их усыг доктор гэж хэлээд байгаа юм байна шүү дээ хүүхдүүдээ. За, адтай юу байсан бэ? Сармөгчин байсан шүү дээ. За, авирч юунд дүүжлэгдсэн бэлээ? Олсон дүүжлэгдсэн. За, маш сайн байна. За, хамтдаа бүтээцгээе хүүхдүүдээ. Аль нь хамаатай болохыг бодоод тэмдэглэл хийгээрэй. За, хүүхдүүдээ, арслан гэж бодож байвал аавсгэр, заан гэж бодож байвал зэвсгэр, сармөгчин гэж бодож байвал иссгэр тэмдэглэрээ. За, махчаа амтна. Аль нь гэж бодож байна? Тгэр амтаас том чихтэй юу вэ хүүхдүүдээ? Маш том далбар чихтэй. За, дараагийнх нь авирч дүүжлэгдэж тоглодог амт юу юм бол? Урт хушуутай амт юу вэ хүүхдүүдээ? За, гатал идэх дуртай амт юу вэ? За, хүүхдүүд та бүхэн багшийнхаа асуух явцад үсгээр тэмдэглэсэн байх гэж итгэлтэй. За, ихний амтан арслан боёо, аавсаг. Сайн байна. Дараагийнх нь томчгтай амтан заан байсан байна. За, авирт дүүжлэгдэж тоглодог амтан маань сармөгчин шүү дээ хүүхдүүдээ. За, урт хошуутай амтан юу вэ хүүхдүүдээ? Заан байх нь байна. Гадал идэх дуртай амтан сармөгчин. За, хүүхдүүдээ, биднэрийн өнөөдрийн аялалд юу тохиолдсон бэлээ? Хамтдаа нэг эргэн санцгаая. За, биднэрийн амтны хүрээлэнд ямар ямар амттай уулзлаа? Арслан, заан, тах, сармөгчин, анааш, эмж гэсэн амтд байсан шүү дээ. За, эдгээр амттай явах онцлог шинжээс хэдүүлээ эргэнэг санал. Анааш маань маш урт хүцүүтэй амтан байгаа. Арслангийн маань энэ хүцүүнд байгаа энэ сэгсгэр урт үсийг зогдор гэж нэрлэж ирсэн шүү дээ. За, мөн шүлгээс бид нар ялгах хэшигтэй өвнүүдийг түүж авсан байгаа. За, энэ гээг эгүүлэгчийн ард орсон богино хэшгийг ялгах хэшиг гэдэг юм байна. Үнд, на, нэ, нө, но. Энэ гээгүүлэгчийн манарт эдгээр дөрвөн хэшиг орсон байна. Мөн, га, го. Эдгээр гээгүүлэгчтэй өвнүүд, хэшигтэй өвнүүдийг ялгах хэшигтэй үг гэдэг байна. За, одоо хүүхдүүдээ анхаарч сонсох нэгэн зүйлийг багш нь та бүхэнд анхааруулж хэлье. Хүүхдүүд та бүхэн амьтдтай харьцахдаа маш болгоомжтой байгаарай. Яагаад гэвэл зарим амьтад хүмүүс өвчин халдах, хазах, мөргөх, өшиглөх гэх мэтэр бас аюул учруулах магадaltaй байдаг учраас та бүхэн амьтд хамаагүй ойртож болохгүй нь шүү. За, ингээд өнөөдрийн үдсэн шүлгээ гэрийнхэн тагаа давтаад хамтдаа тухайн амьтдын үйл хөдлөлийг хийж үзүүлээрэй. За, ингээд хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа.